бид өнөөдөр хичнээн олон хүмүүс амьдрал дээр итгэл найдваргүй амьдарч байгааг бид харж байгаа. Хичнээн олон хүмүүс амьдралаа юугаар өдөрдүүлж байгаач мэдхгүй амьдарч байгааг бид харж байгаа. Бас ямар олон хүмүүс энэ амьдрал дээр нэг өдрийг нөгөөгөр илээж, нэг хоногийг нөгөөгөр илээж амьдарч байна. Харин энэ сайхан мэдээ бидэнд юу хэлээд байгаа юм бэ гэвэл тэр ертөнцийн эзэн гэдэг агуу бурхан таныг хайрлсан юм аа. Амен. Тэгээд түүний хүү Есүс Христ таны бүх гэм нүглийг миний амьдралд адилах ёстой хийсэн нүглийн минь бүх шийдвэрлүүдийг өөртөө үүрсэн бөгөөд түүгээр зогсохгүй энэ Есүс Христэд итгэснээр хаанаас ч хинээс ч юунаас ч олж авч чадахгүй бурханы хүч дотор таны амьдрал өөрчлөгдөх болно. Бурханы хүртээх зөвхт байдал дотор таны амьдрал үргэлжлэх болно. Тэгээд хоосон найдваргүй биш харин итгэлээс итгэлд хүрдэг. Итгэлээс найдвар дотор амьдэрдэг. Тийм шинэ амьдралыг танд өгөх болно гэж хэлж байгаа. Амен. Энэ бол үнэхээр сайхан мэдээ юм аа. Монголчууд өнөөдөр ярьж байгаа. Намайг ч гэсэн манай гэр бүлийнхэн миний найзууд ярьдаг. Есүс итгээд чи өөр болсон. 15 жилийн өмнө надтай архиужсэн найзууд одоо тааралдахаар юу гэж хэлдэг вэ? Чи Христэд итгээл ийм болсон. Тэрнээс биш чи өнөөдөр бидэнтэй хамт яг энэ гудамжинд ингээл явж их байсан гэж хэлдэг. Тэгээ би тэдэнд хэлдэг. Тийм ээ. Үнэхээр Есүс Христ миний амьдралыг өөрчилсөн. 15 жилийн өмнө бид хамтдаа архиугаал явдаг байсан. Харин Христ миний амьдралыг өөрчилсөн бол одоо бас чинийхийг өөрчилж чадна. Би тэдэнд тэгж хэлдэг. Би тэгж хэлэхдээ ч зоригтой хэлж чаддаг. Ягаад гэвэл үнэхээр миний амьдрал өөрчлөгдсөн. Надад эрүүл мэндийн тал дээр өөрчлөгдөх олон зүйлүүд байсан. Ягаад гэвэл эмчнэр намайг 3 жилийн настай за удуулч 7 жил амьдрнаа л гэж хэлж байсан. Харин өнөөдөр тэрнээс хойш 15 16 жил өнгөрөөд би харин эрүүл сарвал та нарын өмнө зогсож байгааг харж байгаа. Үнэхээр миний амьдрал дээр өөрчлөгдөх зүйлүүд олон байсан. Би архинаас гарч чадахгүй байсан. Надад гим нүглийн асуудлууд байсан. Тэр бүгдийг би шийдэж чадахгүй байсан. Харин Христэд итгэснээр үнэхээр миний амьдрал өөрчлөгдсөн. Тэгвэл хүмүүсийн хилээд байгаа Есүст итгээд энэ хүн өөрчлөгдлөө гэдэг чинь нууц нь юунд байгаа юм бэ гэвэл энэ сайхан мэдэн дотор байдаг. Амен. Ягаад гэвэл тэр Есүс Христэд итгэснээр хүний амьдрал жинхэнэ өөрчлөлтийг авдаг юм аа. Хэрвээ та итгэж байгаа бол та итгэх юм бол таны амьдрал ч бас өөрчлөгдөх болно. Амен. Хоёрт нь бид тэгвэл Есүс Христэд итгээл болоо гэж юу гэж та асууж магадгүй тийм үү? Амархан юм бэ. За би Есүст итгэе. Тэгээ миний амьдрал өөрчлөгдчих юм бэ. Ингээл болоо болж гин. Харин олон шашин бол яг л ийм зүйлийг бидэнд сургадаг. Тэ мэ? Хилдэг. Бид нэр өөрсдийгөө Христэд итгэгчд гэж нэрэлдэг. Бид нэр мухраар сүслэгдэгчд юм уу, мухраар шүтгчд гэж өөрсдийгөө хэлдэг. Харин бид итгэгчд гэж хэлдэг. Яг тэгвэл бид үнэн бурханд итгэдэг юм. Харин хүмүүс ойлгохгүй байгаа өөрсдийнх нь хэл дээр юу ч гэдгийг мэдэхгүй байгаа тэр зүйлсүүдийг сонсоод тийм ээ түүнийг мухар сүсгээр шүтгийг шаарддаг, тулгадаг. Тэгээ хүмүүс юу ч шүтэж байгаагаа мэдэхгүйгээр зөвхөн мухар сүсгээр л дагдаг. Харин бидний итгэдэг ертөнцийн эзэн гэдэг нь агуу бурхан бол эзний үг болсон ариун номон дээр юу гэсэн бэ? Тэр бол бурхтын бурхан байна. Бүгдийн дээр уршигч байна гэж хэлсэн баг. Амен. Бурхтууд гэж нэрлэгддэг олон зүйлүүд байгаа бах. Харин энэ бол бурхтын бурхан буюу бүгдийнхэн дээр уршдаг агуу эзэн гэж. Энэ эзэн харин юу хэлдэг вэ? Итгээ зөксөхгүй өөрийгөө илүү таньж мэдээсэ гэж хүсдэг. Түүнтэй олон мөлийн нөхөрлөөсө гэж хүсдэг баг. Амен. Өөрийг нь таньж мэдээд итгээсэ. Зүгээр нэг мухар сэсгэр. Зүгээр нэг биширээд нүдэн ханаад дагах биш. ертөнцийн эзэн гэдэг чинь ямар агуу бурхан юм бэ? Есүс Христ гэдэг чинь зүгээр ирээд захалмаа дээр цовдлогдоод үхчээгүй юм аа. Өнөөдөр яагаад энэ бурханд итгэсэн хүмүүсийн амьдрал өөрчлөгддөг юм бэ? Энэ бүхнийг тэр эзэн улам илүү таньж мэдээсэ гэж хүсдэг. Тиймээс 1-р Иохан 4:8 дээр хэлдэг. Учир нь бурхан бол хайр билээ гэж. Яагаад бусад бурхтуудаас өөр зүйлийг хүсдэг юм? Яагаад гэвэл тэр биднийг хайрласан. Төрөн бидний уншсан Иохан 3:16 дээр
бурхан ертөнциг үнэнхээр хайрлсан учраас цорын ганц хүүгээ өгсөн гэж хэлсэн. Өөрт нь итгэж байгаа тэр хүмүүсийг хайрлж энэрдэг тэр бурхан баг. Өрөвдөн өршөөдөг тэр бурхан баг. Өөрт нь итгэсэн бүх хүмүүсийн төлөө тэр бүх зүйл нь хамтдаа сайн байхаар ажилддаг тэр бурхан баг. Амен. Энэ бол сайхан мэдээ байхгүй. Энэ бол сайхан мэдээ. Таны төлөө бүх зүйл чинь хамтдаа сайн байхаар ажиллаж байгаа тэр бурхан зүгээр нэг мухар сэсгээр нүдэн айнаад бишрээд явахыг шаарддаг тийм бурхан биш. Харин өөртөө нөхрөлөө түмэнд үнэнхээр ойрхон байгаад илүү таньж мэдээд хам талхаасаа гэж хүсдэг ийм бурхан энэ дэлхий дээр байдаг юм аа. Энэ бол ертөнцийн эзэн бурхан байна. Энэ бол үнэхээр сайхан мэдээ. Амен. Тийм учраас энэ бурхан өөрт нь итгэсэн хүмүүсийн дээр өөрийн хүч, өөрийнхөө хүртээх зөвхт байдал, итгэлээс итгэлд хүргэдэг, итгэлээр найдвараар амьдруулдаг энэ амьдралыг бэлгэлдэг бурхан учраас сайхан мэдээ юм аа. Амен. Мөн 1-р Иохан 4-р бүлгийн 10-р эшлэл дээр ингэж хэлж байна. Бид бурханыг хайрлсан бус харин тэр биднийг хайрлаж бидний нүглийн төлөө хүүгээ эвдрүүлэл болгон илгээсэн билээ. Үүнд хайр байгаа юм аа. Амен. Тэгэхээр бид бурханыг хайрлсан учраас бурхан энэ зүйлийг хийж энэ сайхан мэдээг бидэнд өгсөн юм шээ. Харин тэр өөрөө танд хайртай. Танд хайртай таны төлөө цорын ганц хүүгээ хүртэл өгч чадах тийм нэгэн өнөөдөр хэн байгаа юм бэ? Над өнөөдөр 6 хүүхэд байна. Тэгээ 6 хүүхдээс би хэнийг нь ч би үнэхээр таны төлөө өгч чадахгүй. Үнэнээ хэлье. Үнэхээр би өгч чадахгүй. Харин ертөнцийн эзэн бурхан хүн төрлөختнийг хайрлж тэр хүү Есүс Христтэй хүртэл өгч чадсан. Үүн үнэхээр тэр бурханы хайрыг илэрхийлдэг. Энэ үүнд нь хайр байгаамаа гэж энэ шүл дээр хэлж байна. Бурхан ингэж л бидний төлөө Есүс Христийг өгөхдөө бидний нүглийг уучилж бидэнд хизээч хинч хаанаас ч олж авч чадахгүй тэр мөнх амь хэмээх бэлгийг өгч бидэнд өөрийн хүч, энэрэл, нэгүсэл, өөрийн зөвхт байдал түүний дотор байдаг жинхэнэ өөрчлөлтийг өгсөн. Амен. Энэ бол сайхан мэдээ. Хин ингэж миний нүглүүдийг харахта. Хин миний амьдралд байгаа бузар булаа зүйлсүүдийг минь харахта. Хин миний амьдралд байгаа үнэхээр өөрөө өөрөөсөө хүртэл нууж байдаг тэр гэмүүдийг минь харахта. Хайрлж чадцсан юм бэ. Одоо бид нэр харанхууд алхахгүй болсон. Учир нь гэвэл 1-р Иохан 1-р бүлгийн 5-р эшлэл дээр Бурхан бол гэрэл мөн. Мөн түүний дотор харанхуу огт байхгүй гэдэг нь бидний түүнээс сонссон мэдээ бөгөөд та нарт тунхаглаж байна гэж хэлж байгаа. Амен. Бурхан бол гэрэл мөн. Одоо түүний дотор харанхуу байхгүй болсон. Тиймээс одоо бид харанхуу дотор алхах хүмүүс биш болсон баг. Одоо бид өөрчлөгдсөн гэрэлтэй амьдралаар амьдрах хүмүүс болсон. Энэ сайхан мэдээг сонсоод түүний хүү Есүс Христ аврагч гэдэгт итгэсэн тэр нэгэн нь одоо гэрэлтэй амьдралаар гэрэл дотор алхах нэгэн болсон баг. Түүний үгэн дотроос Бурхны ариун номдос тэр эзэн хинбэ гэдгийг таньж түүнтэй нөхөрлөх боломжтой болсон баг. Эзний чуулганд ирэхдээ, эзний цуглаанд ирэхдээ түүнд итгэж өөрчлөгдөж байгаа тэр ахан дүүс нартайгаа нэгдэж илүү их суралцсан хамт байж хамт алхах боломжтой болсон баг. Амен. Одоо таны амьдрал харанхууд биш. Эзэнд итгэсэн тарцэг мочоос гэрэлд ирсэн. Тиймээс таныг би өөрчлөгдсөн өөрчлөлт дотор алхаж байгаа энэ амьдралаараа урагшил зоригтой бөгөөд хүчтэй байх тон гэж уриалж байна. Амен. Эцэст нь энэ сайхан мэдээ буюу энэ сайн мэдээ хүний амьдралын юг өөрчилдөг юм бэ? Бас нэг нууц нь бол энэ миний сүнсийг өөрчилдөг юм аа. Амен. Хүний сүнс өөрчлөгдөж тэр өөрчлөлт байдаг. Тэрүүн бид эхэндээ ярьжсэн бид олон өөрчлөлтүүдийг хүсдэг. Тэ мэ?